Өдрийн мэнд бодтой төсөрөгчдөг та бүхэндээ эндээс албарсан үрсээ хаан борцуулт юм бэ? Том хэсгүүдийн төв шууд алсаад олдноо хайгуу. Монголын ард юм ямар ядуу байгаа. Маш олон эмэгтэйчүүд ажлын байраар хангагдчих чадахгүй байгаа. Чи дээш гараад толгоноос бизнес үнүүлсэж байгаа. Дүнгийн сайд ич. Шат чатандаа үн хөөрөгч асуулт харж байна. Ахад хандуулсан танд баярлалаа. Бодтой төсөрөгчдөг тань хүрэлээ. Маш олон болж байгаа Монголын үрс минь муухан нөхцөлд аж төрөд байна гэж хэлчихэд хэл хэрэг болохгүй. Учир нь нийгмийн тодорхой нэг хэсгийн хүүхдийг мөнгө олох хэрэгсэл бизнес болгож ашиглаад байгаа. Өнөөгийн нийгмийн сүдэлтэй гемт хэрэглэлийн хэрэг үүлдэж байгаа нийгмийн тодорхой бүлэг давхаргыг үүсгэчихэд байна. Өнөөдөр бодит байдал сурвалжлагын сэдвэр хөргөн анхаарлаа хандуулж байгаа танд баярлалаа. Танка. Танк гэдэг нь таран шүү. Ирүүлдэй юм их гүсгтөөтэй байна юм л. Өнөө өөр хэрэгтэй. Нэг нөхөртөө олж байгаагээ тэрэн лөө гавчих. Чи одоо тэгээд ээжигээ ирэхгүй байх хугацаанд хэнтэй амьдсан? Ганцаараа. Юу гонголгын хөвөлцөж хэвчтэй үчигтэл нэг ганц үзүүлэх. Тэр нь ч гэсэн. Уул нь бол нэг асрамжид очиж үлж засарч нь л гэж боддоо. Одоо яг юу бодож? Одоо яа чин чин гэсэн гарах хийж. Хүүхдүүд ингэж ярьж байна. Бидний ажлаа тараад хотын гудамжаар явхад харцсан дагуу нэгтэй гундуухан хувцастай жаалууд гуйлаг гуйж суухын илбэг. Эсвэл цайны газар үйлчлэгээний байгууллагаар богчихэр сэтгүүл зарж гүдэг багчууд булган гимт хэрэгт холбогдсон байгаа нь энэ. Бүгд биш зарим хэсэг нь энд саатуулагдсан. Зүрхэндээ шарахтай үеийнхнээсээ илүү зовлон шаналт айцтай амьдралын жимээр алхаж энэ мөрсөн жаалууд эцтэй айх зүйлгүй хайрлах сэтгэлгүй болж төлөвшөх хавцлын ирмэгт тулсан нь энэ. Хулгай хэрэгээр цагдаагийн байгууллага шалгагдаж байгаа өсвөр насныхны нэгэр жишээдтэй. Тэр чинь сургууль сурч юм сонирхтой байхгүй. Ягаад тэр чинь бүхэн амьдрал байгаа байхгүй. Бүхэн өнчин 4 өмнө аяа. Одоо сайн үлчи хулгай гээд очсон шүү дээ. Үгүй. Юу жаа. Зүгээр найдвартай явж байгаа цогтой биш. Тэгээд ха юу хийгээд гадуур явдгүйсээ. Гадуур хөөхгүйшт. Тэгээ яаж яагаад тэнд очив? Шарааг өвөнтэй явж байгаа л гэж. Энэ хүүг Чэ гэдэг 7 настайгаас хойш тэнмэл амьдралыг сонгосон энэ жаал хулгай гимт хэрэгээр цагдаад чалагдчих вэ. Сургууль завсардаж, зориг тэмүүлэлгүй тэнхэн жаалар иштдэж, ядуу тарчиг хүчрхийлэлд аж төрж байгаа хүүхдүүдийн ар гэр нийгэмд орхигдсон сэдвийг хөндиё. Хүүхэд ядуу хүчрхийлэлтэй орчинд хин нэг нь архины хамааралтай гэр бүлд амьдарч байгаа бол ухта хорооны засаг дарга дөрвөн хүүхэд гэр бүл хөгжлийн төв асуудлыг анхаарахар заагдсан байдаг. Тэд ингэж өгүүлв. За яг манай тулч ажилтдаг ажилтан бол хүүхд хамгаалалтай ажилтан болормаа гэдэг хүн байгаа. Тэгээ энэ ажилтан маань одоо гамшигын үед хүүхд хамгаалалтын асуудлаар 3 хоногийн сургалтанд суугаа явцсан баа. Би бол яг туулж ажилтгүй ахлах ажилтан. Тэгтээ ерөнхийдөө бол мэдчихээдэг. Тэгээ энэ хүүхдтэй бол нэлээд хөөцөлдөж ажиллаж байгаа. Нодингоос хойш бүр одоо юунаас цагдаагаас хэд хэдэн удаа манайд хүргэдэж ирж ирсэн. Тэгээд одоо хамгааллын төвд ч гэсэн мэддэм байлээ. Ирээд ингээ оргоо явчдаг байхгүй болчтдаг. Явчдаг гэд. Тэгээ манай ажилтан бол харин хинтээ Чингэстэй бол нэлийн хил ама олцоод энэ хоёр бол гайгүй тажгүй ажиллаад. Тэгээд Чингэс гэртээ байгаад бас хэдэн сар гэртээ байчлаа шүү дээ. Тэгээ одоо ингээ тогтхно гэд ярьж ирсэн чинь сая гарцсан байна. Царицс нь одоо л сайхан явж байна. Өдөн бол 2 удаа эргэтэн яг манай энэ үрэнд авчирч өгчээсээ айгүй хэцүүрч ирсэн. Дөрөвдөд байлуу тавтад байлуу болормоо хүлээгээс аваад гэсэн. Тэгэхэд ирээд болормоотой ярьж хөөрөөл хоёлаа сайхан энд ярьж хөөрч цагийг сайхан өнгөрөөж гал явцсан болвол одоо гэрээсээ гараагүй л байх хэвээр байхгүй юу? Чи сар гарын гэртээ байцсан. Энд одоо юу нь байж лээ? Бүртгэлтэй тэндэг хүмүүс юу хийж байгаа юм бэ? Гадуур гарахаараа одоо тэгэл тоглоом руу орж явах шиг байна. Аав ээжийн одоо талдуурл хийх сонирхолтой юм аа хийдэг баг та. Бид нар бол тэн дээр бас их имзэлдэгээ одоо. Буруул зам руу орно шүү дээ ер нь. Манай дүүргийн хэмжээнд яг хараа хэндэлтгүү гэж 12 хүүхэд бүртгэгдсэн байдгийг. Үй үй гэрээсээ гараа явчдаг. Тэгээд хяналт тавьж ажиллаж байгаа юм хүүхэд бол 12 баг. Одоо энэ дээр ингэсэн ба шүү дээ. Гэр бүлийн мэдээлэл дээр нээж нь
төрийн албанд л ажилт юм шүү дээ. Үйлчлэгийн албанд ажилтдаг гэж хэлсэн байна. Хойтоо автаа юм байна. Нэг юм хойтоо автаа хойтоо ээжтэй тохиолдолд нөгөө ойлголцлын зөрүү ихтэй байдаг байхгүй юу? Хоорондоо ойлголцохгүй тэрнээсээ болоод хүүхэд бол өсвөр насны хүүхэд ч одоо сэтгэл нь их эмзэг байдаг шүү дээ. Тэгээд одоо нэг сэтгэл санаа нь тавгүй тад эрэнгүүтэл гэрээсээ гараа авчдаг эхлээл. Тэгээ энэ нь олон дахин давтагдаад ирэхээр юу гэхээр ингээд зурчлалтаа болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр бид бол энэс нэгэнд ингээд зурцсан байгаа хүмүүсийг бол гэртэн тогтоохын тулд тодорхой хэмжээний зөвлөгөө өгч байна, ирэхээр нэг ярилцж байна, сэтгэл санаагийн тайвшруулж байна. Янз янзын арга хэрэгжилж байна л да. Ингээд ирэхээр бас ерөөсөө баригдаал ирээл нэг байгууллагад очиж байж яснаа, тэндээсээ оргоц зүгтээгэл тэгэлгэртнээ очиад төхөр 7 хоногөөр гараа явчдаг байсан хүмүүс чинь ямар ч байсан нэг сар 2 сар гэртэ байдаг болж л байна. А ер нь одоо тэгэл 13 14 наснаас эхлээд ар гэрээ хараа яналтгүй гээ одоо аав нь архи уудаг ч юм уу тий ээж нь ажилгүй байдаг тэгээ гэр орондоо ямар нэгэн таагүй байдалтай гэр бүл өчрхийл дүрцдэг энэ байдлаасаа болоод насан дөрөвгөө бол энэ хүүхдүүд одоо хулгай гэмтэр гүйлдэх гадуур тэнх тий гэр орондоо очихор чинь ямар ч орчингүй уучраас энэ одоо хулгай их одоо нөхцөл байдал нь болоод байгаа хэрэг үгүй нийгмээс олж байгаа л юм асуудал байна. Ханка ханк гэдэг нь юу вэ? Таран шүү. Ирүүлдэ юм их төсөхтөд байгаа юм л нэг нөхөртөө олж байгаагээ тэр нь л гоовчих. Чи одоо тэр ээжигээ ирэхгүй байх хугацаанд хэнтэй амьдсан? Ганцаараа. Юу гэнэ хулгай хийвэлцэн шттэ үчигтэл нэг ганц хэцүү. Тэр нь ч гэсэн. Уул нь бол нэг асрамжид очиж үлж цацарч нь л гэж боддоо шттэ. Одоо яг юу бодож байна? Одоо яа чинчээс гарах хийж байна. Юу нэг тэгээд нийт орчин нөхцөл нь таагүй хүүхдээ хүлээж өсөх тэр орчин нь бүрдэхгүй байна гэж үзээд орлогын хэмжээг нь цэнзүүлдэг юм уу? Тэгээд шууд улсын асрамжид баг дээр нь шилжүүлэх боломж олцсон юм яа гэдэг. Улсын асрамжинд зарим нь бол өгчл байнал та. Тэгээд зарим нь болохоор юу гэхээр бас ар гэр нь эцэг их нь өөрсдөө хүүхдээ аваад юу яаж чаднаа? Хариуцаад ингээд байлгаж чаднаа гэл ингээл амлалт өгөл авдсан шүү дээ. Тэрнээс бид нэр хүүхдээ аваад та нар заавал энэ хүүхдийг авах ёстой. Одоо төрүүлсэн юм чи хүүхдээ өсгөх ёстой гэсэн яг уу эцэг эхийн үүргийг сануулдаг боловч заавал одоо боломжгүй байхад нь альбом хүчээр аваачид өгдөггүй шүү дээ. Шилжүүлэх юм хэрэг өгөхгүй гэж байгаа. Тэгээ тэр хүүхдэр одоо яах гээд байгаа мэдэхгүй. Би одоо тэр хүүхдийн мөнгө төгрөг аваад тэрээр амьдраад байх сонирхол байна уу гэж бодоод байгаа шүү дээ. Ерэн сүүлийн үед тэр хүүхдийн мөнгөөр л хүүхэд гаргаад хүүхдийн мөнгөөр л амьдраад ээ гэж бодно болохоос ажил хийгээд энэ эцэстээ миний хүүхэд шүү энэний төлөө би явах ёстой гэдэг юм ерөөсөө юм ухамсарын төвшин доогоор болцсон сэтгэлгээний ядуурлд орцсон байна. Яг сэтгэлгээний л ядуурл байна. Интернэс шиг хоол ундны хомс ядуурл биш. Энэ манах наран тулдар захтараас яс аваад итгэхэд болно шүү дээ. Болохгүй нь баггүй. Одоо энэ наран тулдар очиад ажиллахад тэр их дүрсэн жил ажил байж лээ. Манай 2 3 сая бид нар 4 өнчин хүүхдээ гэр оронтой болгоод ингэлээ. Тэр 2 4 өнчин хүүхд өрүүлээ наран тулдар ногоон дэр ингээл ажиллал болж шүү дээ. Зарим нь одоо гэр бүл салсан, зарим нь хагас өнчин, зарим нь болохоор амьдрал дорой архины хамааралтай тийм л гэр бүл хүүхдүүд байдаг туу юу. Бүгд тий ихэнх нь тий ханка ханк гэдэг нь юу вэ? Таран шүү. Ирүүлдэ юм их төсөхтөд байгаа юм л гэхгүй юу өөр хэрэг. Нэг нөхөртөө олж байгаагээ тэр нь л гоовчих. Чи одоо тэгээд ээжигээ ирэхгүй байх хугацаанд хэнтэй амьдсан? Ганцаараа. Юу гэнэ хулгай хийвэлцэн шттэ үчигтэл нэг ганц хэцүү. Тэр нь ч гэсэн. Уул нь бол нэг асрамжид очиж үлж цацарч нь л гэж боддоо шүү дээ. Одоо яг юу бодож байна? Одоо яа чинчээс гарах хийж байна. Энэ бол гэр бүлийн халуун дулаа уур амьсгал хайр халамж нь байвал ингэж яваад ах шаардлага. Тийм шаардлага байхгүй сургууль соёлдоо сурам тий. Чаашаа явах нь орчин байгаа учраас. Яг нэг орчин байхгүй. Яг гэр орныхоо байдлаас болж өнөөдөр холгоон гинтэрэгт орооцол чинь нэг нэг уруу татчихна. Ийм гэрхт холбогдож байгаа маа. Тэгэхээр бас одоо манай ард иргэд бол бас өөрийнхөө хүүхдийг ПС тоглоом тоглож гинэ гадуур тэмжин орон эдэн цагаас хойш хаагуур явж гинэ гэдэгтэй тийм ээ. Бас хяналттай явж миний хүүч хаа явбал сургуулиас дараад гэр өрх зондоо тоглож гинэ барьж гинэ ямар үнтэй нийлж гинэ гэдэг бас манай хараг хэрэгцүүд өөрсөөс анхаарах хэрэгтэй юм аа. Цагтай юм бас сэрэмжүүлж гинэ. Одоо бас баяр төгч нь баяр төгөхөөр хулан гэмтрийн гаралт нэмэгддэг гэдэг. Энэ чиглэлээр бас ер нь ямар төрлийн хулгай зохицуулт юм? Ер нь одоо сар шин болох ч байгаа одоо холбогдуулаад
манай нийслэл Улаанбаатар хот те ер нь хөдөлмөө ихсдэлт төвлөрсөн хурлааны төвд болон одоо жишээлбэл Нарантуур хурлааны төв хүч шонхор мөн өөр гудамж талбай те бусад газрууд бол одоо хүмүүс үйлчлүүлдэг хөдөлмөө ихсчдэг тийм учраас сар дэргэд маань өөрсдөө ид зүйлээ алдахгүй бас гармаа хот цөөхөнд байгаа ид зүйл те бас мөн гэр оромж байдаг юм бусад ер нь ямар нэгэн хандлагад үрдэггүйгээс утсан зэрэг өөрсдөө бас сонор сүмжтэй яваач л гэж цагдаа хүмүүс сэрэмжүүлж байна. Одоо энд ирсэн хүмүүсдэж ирсэн байгаа хүмүүсд маань хэдийд яг үйлчлэлээр баригдсан хэдийнээс хэдийний хооронд баригдсан хүмүүс. А ер нь 2014 он гараад 2014 он гараад одоо нэг сард одоо үйлдсэн үйлдэлүүд байгаа. Зарим үйлдэлүүд нь зарим нь бол оны өмнө үйлдсэн үйлдэлүүд байгаа. Нэг одоо цагдаагийн байгуул бол ямар ч шалгалтын ажиллагаа явагдаж байна. Хоорондоо бүлэг болоод энэ эсвэл ганц нэгээрээ явчих. 2 3-аараа одоо бүлэг болоод ингээд яваад нийс лотын одоо 6 дүүрэг дүүрүүд амжаад жишээл одоо Баянгол дүүрэг, Сүхбаатар дүүрэг, Чингэлтэй дүүрэг гэсэн энэ 3 дүүрэг тийм үйлчлэгний газар олонтой газраар яваад мөн цайны газар зоогийн газруудаар явж бас эмэгтэй болсод юм бас голчлон бас нөгөө бие хамгаалагч байдаг юм уу тийм байдлын харгалзсан үүдч бас өөрөстэй сонгож бас болгоо байдаг байгаа энэ дээр бас сэрэмжлүүлэг өгч байна цагтаа юм багчаа нийгэм бүгдээ хүнд байна л да тэрнтэй яг зөвхөн хорооны нэг засаг дараа хорооны цагдаа нийгмийн ажилтан хөөцөлд оц амжилт нь тэр болгон хүрхгүй байна. Бүхлээрээ нийгэм нь ийм ороо босгоо болцсон энэ үед их хэцүү байна. Тэгээд тий ядуур л энэ аюултай байна л да. Одоо тэг тусмаа улам бүр эмзэг үлэг ихтчихэж штэ. Бүр зарим ээж аа бол байнгын мансуурлын байдалтай биш штэ. Ягаад тэр нөгөө ингээд мансуураад байж яхад нөгөө хүүхэд яах вүлэ хоол унд яах вүлэ гэдэг ийм ямд анхаарах юмд байхгүй учраас ерөөсөө л тий мансуурлын байдалтай амьдрдаг ийм болцоод байна. Би яту бид олон хүүхэдтэй төр засаг харж үзэх ёстой, төмөн олон туслах ёстой гэдэг сэтгэлгээний дороотод автсан өрх олон би гэдгийг анхаарчны нэг жихэн батллаа. Өгтөө бол эцэг их нь миний хүүхэд би өсгөж хүмүүжүүлэх хайрлах учиртай гэдгийг ухамсарлах учиртай. Яг ийм ядуу усуудад эхлээд бид нар чинь тусламж өгдөг байхгүй. Энэ тусламж дэмжлэг бас яг эмзэг үлгийн хүнд үнэхээр ингээд бүр яалтчгүй аргичхан болсон хүмүүс өөхд бол үнэхээр одоо хэрэггүй юм а гэдэг юм бид нар хүрээд байгаа шүү дээ. Бүр явчих ёстой юм шиг, тэжээлэгж явах ёстой юм шиг. Ягаад тэрийг ярьж байгаа нөхөр тэр наран туяаг арга бийгүй. Сая хүүхдийн цэцэрлэгт аргаа ядаад энэ хүүхд нь одоо хоол ундгүй хэцүүд нэг оруулаад өгөхөр хүүхдэд зөөхгүй нэг сар явуулаад цэцэрлэгээс гаргаа авчиж. Тэгээ одоо тэр хүүхэд хэцүүдж штэ. Тэгтэл одоо тэр сайхан залуухан хүүхэн архиугаад гэртэ хэвтээд байдаг. Инглээ танай хүүхэд юм боллоо, та хүүхдээ юм болглоо. Танд ингээ хариуцлага тооцсон байхгүй штэ. Эн чинь бас нэг хуулийн гажууд л бид нар одоо хууль зорчид хүүхдээ та юм болгочлаа, эцэг байх эрхээ чинь хасна гэхээр надад тийм эрх байхгүй штэ. Ер нь бол гэтэл хүүхэд өөрөө өсөж байгаа орчноос шилтгаалаад хүмүүжээд байгаа юм шиг төр зэрэг харагдаад байна л. Эсвэл хэцгийн хараахын ярилцах байдал ч гэдэм юм уу. Тэгээд ингээ ер нь л нэг герт нэг таагүй байгаад хүүхэд тэмих орчин нөхцөл бүрдэ тэрэндээ дуртай болчоор тэрэндээ бүр дадал болчтой юм шиг юм байгаад харин ингээс нь өмнө л арах хэмжээ авах нь тэр боломж нь нэг чадна гэж авчаа чадахгүй байгаа тохиолдолд одоо тэр тооцдог хариуцлага авдаг арах хэмжээ гэж үү. Одоо тийм л арах хэмжээ авдаг л баймир байгаа байхгүй юу. Тийм арах хэмжээ өнөндөө бол одоо алгал байна шүү дээ. Эсвэл одоо бүр их байх эрхээ татгалзуулах нэг арга байгаа. Тэгэхээр тгийж татгалзуулт л одоо татгалзуулмаргүй байна. Би хүүхдээ харж хандж чадна гэдэг их ингээ яваад ахар чинь. Аа тэгээ нөхцөл байдлын үнэлгээ манайх бас хийдэг. Нөхцөл байдлын үнэлгээ хийгээд ирэхээр гэр бүлийнх нь одоо гэр орных нь эрсдлийн төв шин тийм ч өндөр биш гараад ирэхээр энэ өчнөө олон юм аа ингэж харгалзаж үзэж байгаа л энэ хүүхдийг заавал одоо төрсөн эцэгхээс нь салгаад авах шаардлагагүй юм байна гэж үсэл ингээ буцаагаад өгдөг байхгүй юу. Тэгэхээр л одоо ингээ буцаал орчих юм тэгээд нэг ийм зуршил болсон хүүхдүүд л бас хэцүү ингээ чөлөөтэй яваа сурцсан ийм хүүхдүүд чинь заавал гэрээсээ гарах гээд байдаг. Одоо бид нар сүүлийн үед хороодын засаг дарга нар ер нь юу болж байгаа? Энэ иргэдийг яг өөрснийхөө төлөө явдаг, үр хүүхдийнхээ төлөө явдаг ийм болгохын тулд одоо бас жоохон арай л нэг хатуугаар баримаар байна гэдэг юм бид нар хэлээд байгаа байхгүй юу? Гэтэл хууль бол энэрнгүй байх хөстө хайрлах хөстө гэдэг юм хэлээд байдаг. Тэгээ одоо иргэд олросоо эрхээ мэдхгүй мэдхгүй ш мэдж байгаа эрхээ үүргээ биелүүлэхгүй дэндүү их эрх ярьж орж ирнэ. Одоо ер нь төр засгаас та нар өгөөд байхаас та чи одоо намайг тэжээгээд байхаас та гэсэн байдлаар л орж ирнэ.
Тэрнээс биш яг би хөдөлмөрлөөд үр хөөхтэй ингээд авах хэвээр биний үр хөөхтэй миний салаа садмш эн чинь миний л юм гэдэг ямиг бодохгүй л байж тээ. Тэгэхээр энэний төлөө яа гэхээр бид нар энэ 15 ондоо бол ер нь аль болох төлөхөө сургалтанд л анхаарыг гэж байгаа. Ерөөсөө л толгоонд нь л юм хийж өгье. Хүмсрийн төлөв. Хүмсрийн төлөвшүүл. Ерөөсөө л хөөхт байх, цэцэрлэгт байхаас нь эхлээл төлөвчл гэдэг юм явах хэвээр байна. Манай ерөөсөө боловсролын систем ч гэсэн яг гажуудсан байгаа даахгүй. Эн баг наснаас нь хүүхдийг л сургаж төлөвшүүлж өгөхгүй юм бол өрдөөсөө л эд нар чинь болохгүй байна. Тэгэхээр бид нар бол 15 онд ерөөсөө хүүхдийг хүүхдээр нь залуу залуугаар нь настан настагаар нь ерөөсөө ингээд насны ялгаагаар сургалц зохион байгуулах энийг л 15 онд манай хороо бол ерөөсөө төлөвгүй юм гэж бодож байгаа. Энд одоо хүчээр одоо архиуд хүнд бол гэрт нь очиад чамаагүй хүчээ заадаг. Ийм л болохгүй юм бол эд нар чинь ерөөсөө эрд суухгүй шүү дээ. Одоо залхуураад энд нэг таван алхам газар ичихгүй. Тэгээ одоо бүр гэр оронд нь очиад араас нь гооцлоод ингэж л явж одоо та ингээд чи бид нар энэ хүнсний толон гэдээ байна шүү дээ. Одоо энэ дэр манахаас хүнс авч байгаа 38 айл байгаа шүү дээ. Тэгтэл өнөөдрийг болтол 3 4 хүн ирж дэвтрээ аваагүй шүү дээ. Гэтэл юугаа аваад идэв? Хүнсээ аваад хэрглээд идэв. Гэхдээ тэр дэвтрээ ирээд авах тийм л ухамсар тэр хүнд байхгүй шүү дээ. Тэгээ бид нар энэ чинь бас сургалт хийдیں۔ Сургалт хийжээж за та нар ингэж шүү, ингэж ааж ингэж шүү, ингэж хүнсээ авах шүү гэж сургалт хийж байгаа. Тэгээ 2 удаа сургалт зохион байгуулаад ингэхэд эхнийхт нь ирээгүй. Нэг бол нэгэнд нэрэд нэгэнд нэрэхгүй. Нэг бол хоёуланд нь ногтын нэрэхгүй. Тэгээ бид нар яахан үнэхээр амьдрал нь хэцүү юм чинь тэр хүнд одоо өг гээл хэсгийн дараагаар нь дамжуулаад ингэж ийн. Одоо тэгээ бүр сүүлийн үед аварч штэ. Хэсгийн дараа орж ирж л одоо өөх ёстой гэсэн байдлаар харьцаж штэ. Одоо ийм болчоод байна. Хорвоод мэдж байгаа хүүхэд хаан төрөх хэний хүүхэд болох ямар орчин төсгөө сонгохгүй. Тэд хэн болохыг эцэг их өсөж төрнөж байгаа орчин тодорхойлно. Харин бид Монголын үрс маш олон болтгоо гэж хүү амаа өсөхдөө хүүхдүүд хаа мэсэд байгааг харах цаг ирсэн байна. Сэтгэлзүйтэй холбоотой нэг зүйлс гэж бодож байна. Ер нь зүгээр энгийн хүүхдийн сэтгэлзүг яг энэ гэр орносоо дайчаад ингээд тодорхой хэмжээнд үеийнхнээс илүү их амьдрал за олон зүдгүүд юм уу юм өмсч чинь л та. Тийм хүүхдүүдийн сэтгэл зүйтэй харьцуулах нь ер нь ялгаа нь юу юм бэ? Одоо ээж автайгаа байгаа дулаахан уур амьсгал өсөж байгаа хүүхдийн сэтгэл зүй за яг юм хахир өвшг ийм орчин өсөж байгаа хүүхдүүдийн сэтгэл зүйг харьцуулж үзвэл. Эднэрийнх бол айгүй хэцүү. Эднэрийнх чинь бүр бүш бүр амар том хүн шиг тий. Том хүн бүр харна ялхаар ингээд 12 13 14 төг хүүхдүүд их чинь бүр амар том хүн шиг болцсон тий. Бид нар ярьж байгаа хэлж байгаа зүйл нь дандаа хараалын үг хэрэглэн тий. Тэгэл амар амар юм ярина. Тэгээд өөрөөсөө тийм нэг тийм том хүн шиг амьдралаар амьдарч өөрөөсөө биеэ дааж гудамжинд гарч холгай хийж тий. Гуйлах гуйж мөнгө ол тэргүүрээ амьдарч гар тэндээ тэргүүрээ тэр нь бас эднэрт өөрөөсөө нэг сайхан байдсан шиг. Ирэх чөлөөтэй. Ягаад гэхээр гудамжинд гарсан тохиолдолд эднэр айгүй мөнгө хангалттай болдог. Аа хоногийн хугацаанд өөрөөсөө хэрэглэний ойр зүрийн. Тэгээд тэргүүрээ яваад сарга тийм том хүн шиг сэтгэхүйтэй болцсон байдаг шүү эднэр бол. Тэгэхээр бодтой адил сурвалжлагыг бид өнөөдөр яг энэ хүүхдүүдтэй холбоотой асуудлаар хөрвж гэн хамгийн гол нь яг ингээд тинэд байгаа хүүхдүүдийн амьдралын орчин нөхцөл за тэгээд аав ээжээ харилцаа ингээд нөгөө хүүхдүүд манд төлөвшөх тэр нөхцөл байдал нь ямар байгаа юм а ингэж хүүхдийг зөв хүмүүжүүлж төлөвшүүлж чадахгүй байгаагаас гарч болох эрсдлийг бид сануулх үднээс өнөөдрийн сурвалжлага бэлтгэн хөрвж байгаа нь анхаарлаа хандуулж байгаа танд баярлалаа. За бага насны хүүхдүүд өөрийгөө илэрхийлж чадахгүй 2 хүртэл юм уу за 3 хүртэл тийм насны хүүхдүүд бас хэд хэдэн хүүхд төрөж ирж байсан. Тэгээд тэр хүүхдүүд нь ингээд ирээд манай дээр бас зарим нь 10 сар хүртэл хугацаагаар байж байсан. Энэ 10 сарын хугацаанд би цагдаагийн байгууллагаар дамжуулаад энэ хүүхдээ эцэг эхийн найхад хинч цагдаагийн байгууллагад хандаж хүүхдээ асууж сургалааг байсан. Тэгээд 10 сарын дараагаар юм уу 2 сарын дараагаар эцэг эхийн олж өгчөөсөн тохиолдлууд бас хэд хэд байх. Тэгээд яг тэр энэ хүүхдийн нэг бага насныхын хүүхд гэртээ байхгүй байгаад эцэгх нь одоо санаан зовхгүй ингээд тийм удаан хугацаагаар ингээд байгаад идэхэд сэтгэл юм зүйл байна. Хүүхдээ тахгүй байгаадсан бэ? За нэг 2 настай хүүхэд гудамжинд одоо энэ манай нэг энтийнхаар үргэлж ирдэг. Тэнмэл хүүхэд гудамжинд тэрсэн гуйлгаугаа сууж ирсэн. Тэгээд тэр хүүхдээс яасан чи энэ хүүхд гэсэн чи манай ихчийн хүүхд гэдэг. Тэгээд манай тэрэ 7 онсон. 7 онсныхын дараагаар ээжийн дуудаад үлээлгэж өгөхөд нөгөө жижиг хүүхдийн аваагүй. Тэгээ нэг хүүхдээ яагаад авахгүй вэ? Танаа охины хүүхд гэсэн шүү дээ. Тэр үе нь манайх таньдахгүй байна. Тэгээ нэг хүүхдээс эргүүлээд асуусан чинь өөчлөраа дараагаар би дутлаа хэлсэн юм. Энэ хүүхдийг би гудамжтаас олсон байхгүй да гэт. Тэгээ ингээд гудамжинд тэр хүүхдийг тэрээд тэр хүн одоо 10 хоног гуйлахгүйсний дараагаар манад ирсэн байх юм. Тэгээ тэр хүүхдийг авч үлдээд өмсөх хувцсных нь сутан шинж тэмдэг. Тэгээ
юугаар нь цагдаагийн байгууллагаас энэ хүүхдийг ирэн суулж байгаа юм байна уу гэхэ хайгаад тахт хүн олдоогүй. Тэгээд бараг сар гар болоогоор 2 сар төгчөөсөн чинь нэг хоёр эмэгтэй ирсэн чинь нөгөө хүүхд нь нэг нь тэрч жаад уйлаад хэсэн. Тэгээд тэр ээж нь мөн л байсан л да. Тэгээд та яагаад энэ хүүхдэд ингээд ийм олон өнгө ингээд суралцахгүй хайхгүй ингээд юм сэтгэл амар байгаад байваа гэж асуух тер. Би одоо зах дээр яваад зах дээр юу яаж ирсэн учраас хотлоо намын ажиллаар явж байсан. Тэгээд хүүхд тэрэд яваад ахт их хүүхдтэй байсан. Тийм учраас нэг хүн хүүхдтэй тэрүүлчихээд өөрөө нөгөө зах дээрх ажиллаа хийж гүцээгээд өрөөдс чи хүүхдийн тэрээс уусан хүн ч байхгүй хүүхд нь ч байхгүйсэн. Тэгээд тэр цагаас хойш л одоо 2 сар шахам хайлаа гэж ирдэг. Тэгээд хаагур явж яаж хайвх тер зах дээр л очиод ингээд захуудаар яваад хүүхдтэй хайхад хэлээ гэж тийм л амглан юм л ярьж байгаа юм бол. Уул нь бол энэ иргэн дарууд одоо цагдаагийн байгууллагад ингээд хамтаад гисэн бол тэр дарууда магадгүй тэр 7 хоногт их худлаа гэдэг хүүхдээ бол олоод авчих нөхцөл нь байсан. Ханка. Ханк гэдэг нь юу вэ? Таран шүү. Ирүүлдэй юм илгүй сохтоод байгаа юм л хэрэггүй юу оруу хэрэгтэй. Нэг нөхөртөө олж байгаагээ тэрэн лөө гавчих. Чи одоо тэгээд ээжигээ ирэхгүй байх хугацаанд хинтээ амжсан. Анцаараа. Юу нөхөлгийн хөвөлцөж хэвчтэй үчигтэл нэг ганц үзүүлэх юм. Тэр нь ч гэсэн. Уул нь бол нэг асрамжид очичулж засарч нь л гэж боддоо. Одоо яг юу бодож байна? Одоо яа чинь чинээс гарах хэрэгтэй. Бас нэг хүүхдийн тохиолсон чинь хөдөө аймагаас ирсэн хүүхэд өөрийгөө авч явж чадахгүй, өөрийгөө илэрхийлж чадахгүй хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд жалганд явцсан байсан. Тэгээд жалганд 2 онсны дараагаар хүмүүс цагдаагийн байгууллагад мэдээлэл өгөөд тэгээд энэ манай дээр ч бас 6 сар хэвээр та байсан. Тэгээд дараа нь эцэг эхийн бид олсон. Тэгээд эцэг эхийн бас хүүхдээ айч юу гэсэн нь бол өөрсдөө хэлээд хүүхдээ авч чадахгүй гээд тэгээд шүүхэр орцох хэмжээний шийтгэл авсан. Тэгээд хүүхд нь одоо нэг асрамжийн дүүд байгаа л да. Тийм мэдээ сэтгэл хөдлөл ус юмнууд бас нилээд би бас нэг хоёр ахトゥ хоёр охиныг санаж энэ 7-та 5-та 2 хүүхэд хорооны 5-та өдрийн өрөө хорооны байшингийн пинт ороод тэгээд бүтэн өдөр хүртэл энэ чинь байсан мэдгий өвл. Тэгээд энэ чинээс нөгөө хүмүүс олоод бас цагдаагийн байгууллагад үргэж ирсэн бас эцэг их ингээд тоохгүй хайчихсан хүмүүс одоо дэлхийн цол уусын байгууллагын гэрэл дөрөгөө төвд дөрөвдөгч жилдээ өсч төрнөө тэгээд энэ чинээ байж байгаа хүмүүс би тэгээд зэрэг хүүхдүүд ер нь хүмүүс ер нь өөрсдийнхөө өөр хүүхдэд хүүхдтэй тэгээд чинь хайртай байна. Ер нь сүгэн хайртай л багчаа шүү дээ. Тэгээд хайртай байт тэр сэтгэлийн хэмжээгээр өөр хүүхдтэй өсгөн божуулах юм да анхаарал халамж тавьж үргэлж шиг юм ахэд хаяа тэднийхээ төлөө бас цаг зав гаргаж хүүхдийн төлөө явдаг байгууллагууд цагдаагийн аль багчтай бас хамтран ажиллаж бусдын өөрийнхөө зөвхөн өөрийнхөө хүүхдийн төлөө биш бас бусдын хүүхдийн төлөө ч гэсэн сэтгэл гаргаж явасаа л гэж боддог. Ханка. Ханк гэдэг нь юу вэ? Таран шүү. Ирүүлдэй юм илгүй сохтоод байгаа юм л хэрэггүй юу оруу хэрэгтэй. Нэг нөхөртөө олж байгаагээ тэрэн лөө гавчих. Чи одоо тэгээд ээжигээ ирэхгүй байх хугацаанд хинтээ амжсан. Анцаараа. Юу нөхөлгийн хөвөлцөж хэвчтэй үчигтэл нэг ганц үзүүлэх юм. Тэр нь ч гэсэн. Уул нь бол нэг асрамжид очичулж засарч нь л гэж боддоо. Одоо яг юу бод? Одоо я чинь чинээс гарах гэж. Эцэст нь хэрвээ та хизээ нэгэн цагт хин нэгэнд дээрэмдүүлж исэн аль эсвэл халаасны хулгайд эд зүйлээ алдаж исэн бол энэ асуудал танд хамаатай. Мөн та хүүхэдтэй бол ирээдүйд нийгмийн хэсэг бүлэг энэ давхрах таны хүүхэдтэй амьдрах учраас бид энэ өнөөдөр асуудалд анхаарлаа хандуулах ёстой болж байгаа юм. Учир нь тэд бол хүүхэд засал авна. А харин хэдэн жилийн дараа яг энэ сэтгэхүүгээр өсөж төлөвшсөн тохиолдолд эргээд нийгэмд ямар сөрөг үр дагавар учрах вэ гэдэг нь асуултын тэмдэгтэй байгаа юм. Бодтой сурчлаг өнөөдөр хин сэдвэр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Өдрийн мэнд бодтой сурчлаг та бүхэндээ эндээс олборсон үрсээ хаан борцуулт юм бэ? Том хэсгүүдийн төв чуудаалаад олдноо хайгуу. Монголын ард юм ямар ядуу байгаа. Маш олон эмэгтэйчүүд ажлын байраар хангалттай чадахгүй байгаа. Чи дээш гараад толгоноос бизнес үнүүлсэж байгаа. Дүнгийн сайн хийчих. Шат чатанда үн хөөрөгч асуудал харж байна. Ахаар зандуулсан танд баярлалаа. Бодтой сурчлаг танд хүрэлээ.